Надад нэг асуулт байна. Бурхан өргөсний ачаар бүлгийн удирдагчаар сонгогдох үед эхэндээ үүргээ биелүүлэх гэж хичээж цуглаан дээр нөхрөлсөн ч манай бүлгийн чин ихч хурдан сайжирч байгааг анзаарсан. Үнний талаарх нөхрөлн гэрэлтүүлэлтээ бусад ахигч нарт таалагдсан. Асуулт байвал тусламж хүсч эгч дээр очих дуртай байлаа. Эхэндээ эгч зарим асуултанд хариулахд тусалбал бүлгийн ажилд сайн гэд би нэлээд баяртай байсан боловч дараа нь цаг явхад сэтгэлдээ зөрчилдөж эхлэн бусад хүн түүнийг дараагийн бүлгийн удирдагчаар сонгоно гэж бодсон. Өөр хүн өөрийг минь авна гэж бодохоор л гонигтай санагдаж өөрөктэй сонирхолгүй болсон. Энэ асуудлаа би яаснаа дээрвэ? Чи байр сууринд баригдаад байна. Үнэндээ би ч саяхан ижилхэн зүйл тоолсон. Хүмүүс надаас дээр байгааг хараад тэднээс суралцаж хамтран ажиллахын оронд албан тушаалыг минь булаана гэж айсан тул байр сууриа хамгаалахын тулд үүргээ биелүүлэхээр шаргуу хичээсэн ч санаа зориг минь буруу байснаас бүтлэгүйтсээр байдал улам дордсоор байсан. Хожим нь бурхны зарим үгийг уншсан нь хэрэгжүүлэлтийн замыг олоход тусалсан. Та үнийг яаж тулсан бэ? Өнгөрсөн жил манай чуулганы удирдагч Лаура ихч бодтой ажил хийхгүй байснаас солигдсон юм. Бүгд хилэлцэж ярилцаад оронд нь намайг чуулганы удирдагчаар дэвшүүлсэн. Энэ бол цоо шин үүрэг гэдгийг мэдэж байсан учраас сонгогдсон даруй их дарамттай санагдахын зэрэгцээ сэтгэлдээ үнэхээр баяртай байлаа. Учир нь байр суурийн төлөөх хүсэл минь биелсэн. Хев чанар, ажиллах чадвараас минь болоод чуулганы удирдагчийн албан тушаалд намайг томилсон гэж бодсон. Үүргээ биелүүлэхийн тулд бүхнээ зориулж, ойлгохгүй байгаа зүйлдээ идэвхтэйгээр тусламж ирж хайж, ах эгч нараа үргэлж хянаж, тэдэнтэй нөхөрлөх бурхны үг олж байсан. Чуулганд саяхан нэгдсэн ах эгч нарыг би байн усалдаг байсан. Тэднийг баярлаа ихчээ гэд инээмсэглэн хэлэхэд нь их дуртай байсан. Тэр үед нэг хоромч гэсэн зүгээр байхыг хүсэхгүй бүх ажлыг өөрөө хийхийг л хүсэж байсан. Гэхдээ эцэст нь их сургуулийн шалгалттай байснаас ердийнхөөсөө бага ажил хийх болсон. Шалгалтаа дуусгаад цуглаанд ирэхэд ах эгч нар ахиц гаргасан байгааг харсан. Бусад хүний зарим асуудлыг шийдвэрлэхэд туслах бурхны үгийг олж чадах хоёр эгч манай бүлэгт байлаа. Энэ нь сайн зүйл боловч үндэ баг зэрэг бухимдал төрж ах эгч нарт би хэрэггүй над дээр дахиж ирэхгүй гэж батгдсан. Нэг удаа бүлгийн цуглаан дээр очиход тентхийн ах эгч нар нөхөрлөж нэг эгч чаддаггүй байсан ч энэ удаад Эвелин эгч хүн болгонтой маш сайн харилцаж, бүх хүнд элэгсэг, төвчээртэй хандаж, бурхны үгийн талаарх ойлголтоо ярилц гэж урам өгч. Эгчийн зоригжуулалт өдөртөмжөр бүх хүн идэвхтэй ярилцаж, эгчтэй татна байх шиг санагдсан. Үүнийг хараад энэ бүхэнд нилээд урам хугарч, нэг л өдөр Эвелин эгч миний орыг эзэлж магадгүй санагдаж, жинхэнэ хямрал шиг санагдлаа. Тон удалгүй нэг ихч манай бүлгийнхнээс багхан зөвлөгөө хүсэж зурус явуулсныг хартал бурхны өмнө зүрх сэтгэлээ яаж тайван болгох вэ гэж байсан. Намайг хариулах гэж байтал Эвелин ихч бүлэг рүү бурхны үгийн зарим хэсгийг өөрийнхөө баг зэрэг ойлголттой хамт явуулсан. Миний бодлоор ихчийн олсон хэсэг нилээд тохиромжтой ойлголт нь ч бодтой хэрэгжүүлэлтийн замыг гаргаж тавьсан. Нэмж хэлэх зүйл надад үлдээгүй. Нилээд гонигтай санагдсан. Учир нь би энэ бүлгийг хариуцдаг байсан. Асуулын шийдвэрлэхэд туслах бурхны үгийг би олдог байсан. Тэр үед би хэрвээ ихч хүн болгоны асуултад хариулахдаа ийм санаачлагтай байвал хүмүүс намайг юу гэж бодох вэ? Удирдагч нэг шиг чадварлаг биш асуултад нь хариулж чадсангүй гэх болов уу? Эгч бусдад таслахтаа үргэлж ийм урам зоригтой байвал бусад ах эгч намайг хэрэггүй удирдагч гэж бодох уу? Энэ тухай ихээхэн бодоод эгчэд атархаж эхэлсэн. Тэрч байтугай болохгүй.
илүү шаргуу ажиллах хэрэгтэй. Доор нь орохгүй гэж бодлоо. Гэвч дараа нь би байнга алдаа гаргаж, маш энгийн даалгавар гүйцэтгэхтэй хүртэл алдаа гаргаж, нэг удаа бусад удирдагч сангвартнуудад цуглааныхаа цагийг сануулахаар илгээх гэж зураас бичгтээ санаандгүй шинээр эслэгчдийн бүлэг рүү андуураад явуулчихсан байлаа. Нэг ихч уцтаж надад хэлсний дараа л буруу бүлэг рүү явуулснаа ухаарсан. Надад эвгүй санагдаж тэр зурвасаа хурдхан устгасан. Энэ нэг их сүртэй хэрэг биш ч надад том муухай санагдсан. Тухай үед би шинээр эслэгчдийн бүлгийг удирдагчийн бүлэгтээ яагаад андуурснаа ойлгохгүй байсан. Тэр мөчөд ямар ч хэрэггүй амтн шиг юу ч хийж чадахгүй санагдаж, дээрэс нь их сургуулийн шалгалттай тул бүх үүрэгтээ өөрийгөө бүрэн зориулж чадахгүй л байв. Тэр үед дотроо баларлаа, миний үргийг тохируулах ёстой болно, миний орон дэвэлийн ихчийг тавина гэж бодсон. Үүний дараа би сэтгэлээр унаж, үүргээ ердөөл оромдсон болж юу ч хийхийг хүсэхгүй, цуглааны үеэр цаг явж өгөхгүй ах шиг санагдаж, заримдаа бүр цуглааны үеэр фейсбук ухаж эхлэн амьдралд минь огт хэрэггүй хөгжилтэй видеонуудыг хүртэл үзэж эхэлсэн. Би бүх цуглааны өмнө үргэлж бэлдэж бурхны үгийг тунгаан бодож байхдаа ачаа үрж, ах эгч нарынхаа хин нэгний шийдвэрлэгдээгүй асуудлын талаар хэрхэн нөхөрлөхөө боддог байлаа. Гэвч би тийм ачаа үрхээ больж бурхны үгийг тунгаан бодхоо байлсан. Нэг удаа оройн цуглааны өмнө гадуур гарч хувцас худалдаж авч цуглаа эхлэхээс хэдхэн минутын өмнө гэртээ ирсэн. Өглөөнч бурхны үгийг хайн гуншиж ах эгч нараар тунгаан бодуулахын тулд бүлэг рүү илгээсэнгүй. Тухайн үед сэтгэл минь бурхнаас нилээд хол санагдаж байсан. Би бурханд залбирч ингэж хэлсэн юм. Төгс хүчит бурхан минь, би танаас холдсноо мэднэ. Мөн үүрэгтээ таарахгүй хандаж байгаагаа ч мэднэ. Гимшмээр байгаа ч сэтгэл минь маш сул дорой байна. Надад туслаач гэсэн юм. Тэгээд эцэст нь та байдлаа яаж өөрчилсөн бэ? Дараа нь бурханы зарим үгийг уншсан нь надад үнэхээр тусалсан. Би уншия. За. Бурхан хэлэхдээ, хүмүүс сэтгэлийнхээ гүнд сөрөг сул дорой байдал, сэтгэлийн хямрал, эмзэг байдал, байнгын өөдгүй санаархал, эсвэл нэр хүнд аминч хүсэл, ашиг санаархалд автах гэсэн хэдэн буруу байдал өвөрлөдөг, эсвэл өөрсдийгөө хэв чанаргүй сөрөг байдалтай гэж боддог. Ийм байдалд амьдрахад ариун сүнсний ажлыг олж авах хэцүү. Ариун сүнсний ажлыг олж авахад бэрхшээлтэй байдаг бол чиний дотор эерэг зүйл баг, үннийг олж авахд хэцүү байна. Амин. Тэр үед энэ хэсгийг уншихад сэтгэл минь үнэхээр хөдөлсөн. Бурхан миний асуудлыг тав тодорхой хэлсэн. Бусад хүн албан тушаалыг минь авна гэж бодсон учраас сөрөг байдалд үүргээ биелүүлж чадахгүй амьдарч, байр сууринд минь занал хийлгээс айсан нь намайг маш сул дорой болгож, бурхнаас ч тэр ах эгч нараас ч намайг холдуулсан. Тийм шүү тэр үнэн. Тийм ээ. Бурхны үгийн өөр нэг хэсгийг би эцсийн өдрүүдийн христийн ярианы тэмдэглэлээс харсан юм. Бурхан хэлэхдээ, бурхан өөрсдийн шүүж гисгэхээс өмнө хүмүүс олон сөрөг байдалтай тулгарна. Жишээ нь хүмүүст байнга харагддаг сөрөг байдал, бусад хүн үүргээ өөрөөс нь илүү сайн гүйцэтгэж, бусдын гэр бүл өөрийнхөөс нь илүү эвтэй байж, бусад хүн өөрөөс нь арай дээр илүү хэв чанартай байхад тэд сөрөг байдаг. Тэднийг арай эрт сэрэх үед, үүрэг нь зүдэргээтэй байх үед, баг зэрэг сэтгэлээр унахтаа ч сөрөг байдаг. Юу ч болж байсан тэд сөрөг байдаг. Сөрөг байдал нь асуудал байна гэсэн үг.
тэд үннийг хүлээж авахгүй. Бурхны хийдэг бүхэнд сэтгэл дундуур, түүнчлэн үннийг огтхонч хэрэгжүүлдэггүй. Бурхан яаж ийм хүмүүст урайлаггүй байх юм бэ? Эрүүл ухаангүй хүмүүст хандах бурхны хандлага юу вэ? Тэр тэднийг хайж үл тоодог. Чи хүснээрээ итэг. Итэгхүү үгүй юу гэдэг нь чиний хэрэг. Хэрэг чи үнэхээр итгэж эрэлхийлдэг бол шангаа хүртэнэ. Итгэхгүй эрэлхийлэхгүй бол хүртэхгүй. Бурхан хүн бүрд шударга ханддаг. Хэрвээ чи үннийг хүлээж авдаггүй үл захирагдах хандлагатай бол бурхны шаардлагад нийцдэггүй бол хүснээрээ итэг явмаар байгаа бол даруйхан яв. Үүргээ гүйцэтгэхийг хүсэхгүй байгаа бол битгий өмүүл бүү гайхвал хурдан яв, хүссэн газар луга яв. Бурхан ийм хүмүүсийг үлдгэдэггүй, түүний хандлага ийм билээ. Тийм ээ. Бүтээгдсэн зүйл гэдэг нь илэрхий мөртөө чи бүтээгдсэн зүйл шиг байхыг биш тэргүүн тэнгэрлж байхыг хүсдэг бол бурхан чамд анхаарал хандуулах уу? Жирийн хүн гэдэг нь илэрхий мөртөө онцгойлж эрхэмлсэн харьцаа хүсэж бүх зүйл дээр бусдаас давуу байр суурь зиндаатай хүн байхыг хүсдэг бол чи үндэслэлгүй эрүүл ухаангүй байна. Эрүүл ухаангүй хүмүүсийг бурхан хэрхэн үздэг вэ? Юу гэж үнэлдэг вэ? Ийм хүмүүс эрүүл ухаангүй. Амен. Сөрөг сул дорой байдлын минь их үсүрэн чуулганы удирдагчийн үүрэгтэй хит санаа тавьснаас болсныг бурхан илчилсэн. Байр суурь алдхаас айж байр суурьд үүргээсээ илүү дуртай байж бүхнийг байр суурийг хадгалахын тулд хийж байж удирдагчийн үүргээ дөнгөж эхэлж байсан үеэ эргээд бодоход үүргээ гүйцэтгэхээр ажиллаж бүр ганц хоромж амралгүй таарынхуу ажиллаад солигдохоос айсан. Хоёр ихч ахиц гаргаж байгааг хараад баярлах ёстой байсан. Гэтэл ах ихч нарт би хэрэггүй болчих бол удирдагчийн үүрэг минь утгагүй болж хинч намайг биширхэ болно гэж санаа завсан. Ялангуяа эвэлийн ихч бүх зүйл дээр ямар сайн байгааг хүн болгоны асуултад хариулж чадаж хүн бүртээ дотн байгааг хараад байр суурь хадгалж чадахгүйгээс санаа зовж сөрөг болж үүргээ автоматар гүйцэтгэхтэй тулсан. Ийм хүмүүсийг бурхан бодлогогүй хүмүүс гэж үл хайхардаг. Тэд ариун сүнсний ажлыг олж авдаггүй. Өнөөхөл аюултай байдалд байгаагаа ухаарад маш их айсан. Би сайнгүй байлаа. Тийм ээ. Сөрөг хүмүүс үннийг хүлээж авч чаддаггүй учраас тэдэнд дурггүй гэж бурхан хэлдэг. Тэд буруу санаа зоригтой амьдарч үнийг өөрчилж хайж чаддаггүй. Хүн үргэлж ийм сөрөг байдалд амьдарвал эцэст нь тэднийг хоош тавьж таягдан хайна. Тийм шүү. Таны нөхөрлөс өөрийн байдлын талаар хэдэн зүйл ухаарлаа. Би байр суурьндаа дэндүү их санаа тавьдаг байснаас яг тийм. Үнийг ойлгохгүй идэвхгүй болж байж би ийм маягаар амьдарч өөрчлөгдөхгүй бол бурханд жигшигдэн. Тэгнь. Тэр үед би ч бас үүнийг ухаарч, тиймээс бурхан дээр очиж улайж, гимшин залбирч бурханд ингэж хэлсэн. Бурхан минь, би буруутайгаа мэднэ. Өөрийгөө ойлгоход минь та тусалж, сөрөг байдлаас минь гаргаач тэ гэсэн. Эцэст нь та яаж ухаарсан бэ? Дараахан нь нэг ихч цуглааны үеэр бурханы үгийн нэг хэсгийг уншиж бид ягаад алдар нэр ашиг хонжо байр суурийн хоноос хөөцөлдөг талаарх ойлголтыг өгсөн. Цор ганц бурхан өөрөө 6-гийн 4-дүгээр тоглолмөр. Бурхан хэлэхдээ сатан хүнийг хяналттай баттай байлгаж байхын тулд юу ашигладаг вэ? Алдар нэр ашиг хонжо. Сатан алдар нэр ашиг хонжог ашиглан өөр юу ч бодохгүй болтол нь хүний бодлыг хяндаг. Тэд алдар нэр ашиг хонжооны төлөө тэмцэж, зовж, доромжллыг тэвчдэг. Алдар нэр ашиг хонжооны төлөө бүхнийг залиосолж, ямар ч дүгнэлт шийдвэр гаргана. Ийм маягаар сатан хүнийг үл үзэгдэх гав дөнгөөр хүлдэг ба энэ гав дөнгө биед нь байхад хүнд үүнээс ангижрах хүч чадалч, зоригч байдаггүй. Өөрийн мэдлэггүйгээр
Энэ гав дүнгийг зүүж асар их хүндрэлтэйгээр урагшаа арай ятан сажилдаг. Алдар нэр ашиг хонжооны төлөө хүн төрлөختөн бурхнаас зайлж түүнээс урвж улам хорон муу болдог. Ийм маягаар сатаны алдар нэр ашиг хонжооны дунд үе удам ээлж дараална суурдаг. Тэмшүү. Сатаны үйлдэлийг одоо харвал өөдгүй юм уу сэтлэн туйлын жигшүүртэй босов. Өнөөдөр ч гэсэн та нар сатаны өөдгүй юм уу сэтлийг нэвт харж чадахгүй байгаа. Учир нь алдар нэр ашиг хонжоогүйгээр хүн амьдарч чадахгүй гэж та нар боддог. Алдар нэр ашиг хонжоог ардаа орхихгүй юм бол өмнөх замаа харж чадхаа болж зорилгоо харахаа болох бөгөөд ирээдүйн харанхуй бүүдгэр бүрхэх болно гэж боддог. Гэхдээ алдар нэр ашиг хонжоо хүний хүлхтээ сатаны ашигладаг аврах том гав дүн юм гэдгийг та нар нэг л өдөр ухаарна. Тэр өдөр ирж чи ойлгох үедээ сатаны хяналтыг нэг нэггүй эсэргүүцэж чамайг хүлхтээ сатаны ашигладаг гав дүнгийг эсэргүүцнэ. Сатаны чамд суулгасан бүхнийг хайхыг хүсэх өдөр ирэх үед чи сатанаас бүр мөссөн салж сатаны чамд авчирсан бүхнийг үнэхээр үзэн ядна. Тэр үед л хүн төрлөختөн бурхны гих жинхэнэ хайр тэмүүлэлтэй болно. Амен. Бурхны үгийг уншсны дараа сатан хүнийг хуурч завхруулахдаа алдар нэр ашиг хонжоо байр суурийг ашигладгийг ухаарсан. Сатан биднийг өрхтөхдөө үл үзэгдэх дөнгө ашигладаг. Би багасаа л алдар нэр ашиг хонжоо байр суурийн дөнгөнд өрхтүүлж сургуульд байхдаа бусдын хүндлэл бишрэлийг олж ангийн дарга болохын тулд маш шаргуу суралцаж бусдын дор орхоос айдаг байсан. Бурханд итгэж удирдахч болсны дараа байр сууриа хадгалж үлдэхин тулд үүргээ биелүүлэхээр хичээнгүйлэн ажиллаж надаас илүү ах ихч нарт татаархаж намайг давж гараад хүмүүсийн сэтгэл дэх байр суурь минь үгүй болохоос айж байсан. Хамгийн гонигтай нь юу гэж өөрийгөө бодож байсан шигээ ах ихч нарын дунд орлуулшгүй хүн огт биш гэдгээ ухаарахад байр суурийн төлөө хүсэл минь бүтэлгүйтэж хүссэн зүйлээ авч чадаагүй гэс үүргээ арга цаж эхэлсэн юм. Миний хувьд бурхны шаардлага, миний үүрэг, хариуцлага, чуулганы амьдрал энэ бүх зүйл чухал байгаагүй. Би бурхны хүндлэлгүй байр суурийн төлөө хүслээ хангахын тулд бүхнийг хийсэн. Тэр үед л сатан биднийг алдар нэр ашиг хонжоо байр суурь хөөцөлдөж үүний төлөө хоорондоо тэмцэлдэж бурхны шаардлагыг орхиж бурхнаас урваж холтоосоо гэж хүсдгийг ухаарсан. Энэ бол сатаны залмих. Тийм шүү. Үүнийг ухаарсны дараа өөрийгөө үнэхээр жигшиж эхэллээ. Алдар нэр ашиг хонжоо байр суурийн хойноос хөөцөлдөхөө байлж бурхны өмнө очиж чаддаг болохыг хүссэн. Дараа нь би ердөө өчөөхөн бүтээгдсэн зүйл гих магтан дуу сонсох үед үнэхээр сэтгэл хөдлсөн. Оо бурхан минь, надад байр суурь байсан ч үгүй ч одоо би өөрийгөө ойлгож байна. Хэрвээ миний байр суурь өндөр бол таны өргөлтөөс болж байгаа бөгөөд хэрвээ дорд бол энэ нь таны тогтоосноос болж байгаа билээ. Бүх зүйл таны гарт оршдог. Надад ямар ч сонголт, ямар ч гомдол байхгүй. Намайг энэ улсад, энэ хүмүүсийн дунд төрнө гэдгийг та тогтоосон бөгөөд бүх зүйл таны тогтоосон зүйл дотор байдаг учраас би зөвхөн таны ноёрхол дор бүрэн дуулгартай байх ёстой. Би байр суурь боддоггүй. Эцсийн эцэст би бол ердөө бүтээлүүдийн л нэг. Хэрвээ та намайг яруулгүй нөхөнд гал болон хөхөртэй нуурт хийвэл би ердөө л нэг бүтээлээс цаашгүй. Хэрвээ та намайг ашиглавал би бүтээл. Та намайг төгс болгосон ч би мөн л бүтээл. Та намайг төгс болгохгүй бол би бүтээлээс өөрцгүй учраас таныг хайрласаар л байх болно. Би бол бүтээлийн эзний бүтээсэн өчүүхэн жаахан бүтээл. Бүтээгдсэн бүх хүний дундах нэгэн төдий билээ. Та намайг бүтээсэн. Хүснээ хийхин тулд та одоо намайг дахиад өөрийн гарт байрлуулсан. Бүх зүйл таны тогтоосон зүйл учраас
Би таны хэрэгсэл. Таны товойлгогч байхад бэлэн байна. Хин ч үнийг өөрчилж чадахгүй. Бүх зүйл, бүх үйл явдал таны гарт байдаг. Амен. Тэр үед л би өнөөдөр Бурхны гэрт ямар үүрэг гүйцэтгэх гэхэн хамаагүй. Энэ нь Бурхны томилго, үргэлт гэдгийг ойлгосон. Тийм ээ. Байр сууриас үл хамааран бүтээгдсэн зүйлийн хувьд би үүргээ үнэнчээр биелүүлэх ёстой. Энэ л зөв зам. Тэгээд бас би Бурхны гэр дотор байр суурь ялгаа байхгүй. Үүргээ гүйцэтгэх чухлыг ухаарсан. Тиймээс үүнийг ухаарад маш чөлөөлөгдсөн мэдрэмж төрж ирээдүйн үүргээс үл хамааран үүргээ гүйцэтгэж Бурхан таалагдахаар би чадах бүхнээ хийнэ. Амен. Амен. Бурхан талархая. Дараа нь Бурханы үгээс хоёр хэсгийг уншсан нь гүнзгий сэтгэлд үлдээсэн юм. Бурхан хэлэхдээ ах эгч нарын хамтын ажиллагаа нэг нэгнийхээ сул талыг давуу талаар нөхөх явц. Бусдын сул талыг нөхөхөд чи давуу талаа ашиглаж, чиний сул талыг нөхөхөд бусд нь давуу талаа ашигладаг. Эв найртай хамтран ажиллах гэж үүнийг хэлдэг. Эв найртай хамтран ажиллах тал хүмүүс Бурхны өмнө ерөөгдөж чадна. Туршлагажих тусан бодит байдалтай болж, зам нь улам гэрэлтэж, бүрч сэтгэл амар болдог. Чиг үүрэг нь ижил биш, нэг л бий байдаг. Өөрсдийн үүргээ биелүүлж, байрандаа чадлынхаа хэрээр хичээдэг. Оч болгонд гэрлийн гялбаа байдаг. Амийн төлөвшлэг ирж хайдаг, би сэтгэл хангалуун байна. Амийн Бурхан талархая. Бурхны үгийн энэ хоёр хэсгийг уншаад, Бурхны санаа зорилгыг ойлгосон. Үүрэг хариуцлагаа биелүүлж байхдаа биенээсээ суралцаж, нэгнээ нөхөн гэж Бурхан найддаг. Ямар ч албан тушаалд байсан чадах бүхнээ хийж, бүх үүргээ биелүүлэхээр эв найртай хамтран ажиллах ёстой. Бурхны санаа зорилгыг ойлгоод би Бурханд залбирч, байр сууриа орхиж сурч, өөр хүнийг оронд минь тавихыг гэж бодхоо больж, хийж байгаа бүхэндээ зүрх сэтгэлээ зориулж, үүргээ сайн гүйцэтгэх тухай бодож сурсан. Цуглааны үеэр нөхөрлөлд санаачлагтай байж, бусад хүн нөхөрлөж байхад үгийн сайтар тунгааж, гэгэрэлтэй зүйлийн хурдхан тэмдэглэж авч, бусад ах эгч нараас их зүйл сурч болохыг ухаарсан. Надаас илүү хурдан ахицтай байгаа ч юм уу, илүү дээр хев чанартай ах эгч нарт атархаа багсгаж, өөрийгөө орхиж бусдаас суралцсан. Тийм шүү. Хэсэг хугацаанд ийм маягаар хэрэгжүүлэхэд тун амар амгалан тайван санагдаж, Бурханд ойртсон санагдсан. Үгээрээ намайг шүүж ил болгосон Бурханд талархая. Бурхан завхарсан зан чанарыг ойлгоход минь тосолсон. Намайг хайрлаж аварсны төлөө Бурханд талархая. Бурханд талархая. Таны төвхийг сонсоод хэрэгжүүлэхдээ юу хийх ёстойгоо мэдлээ. Бурханд талархая. Одоо үнний энэ талыг илүү сайн мэдэж авлаа. Бурханд талархая.